Монгол улсын шадар сайд онцгой комиссын дараагийн их төвшин Ховд аймагт зохион байгуулагдаж буй Говийн чон 2018 олон улсын сургалт сургуулийн үйл ажиллагааг нээж үг хэллээ. Говийн чон 2018 дасгал сургуулийг энэ удаа газар зүйн байрлал, тогтоц, тохиолдох гамшиг, аюул үзэгдлийн онцлог нөхцөлийг харгалзан баруун бүсийн тулгуур төв Ховд аймагт гамшигын үеийн бүсийн төвийн удирдлаг зохион байгуул харилцан ажиллагаа сэдвүүдээр зохион байгуулж байна. Хамгийн гол онцлог нь гамшиг онцгой нөхцөл байдлын эмэгтэйчүүдийн мандайлал оролцоог хангах хамтын ажиллагааг дэмжих асуудлаар сургалт семинарыг зохион байгуулна. Говийн чон 2018 дасгал сургуульд нь учирч бодлосгүй гамшиг хямрал нөхцөл байдлыг үүсгэд хариу арга хэмжээ авах орон нутгийн үйл ажиллагааны төлөвлөлт бэлэн байдлын чадвархийг үнэлэх салбар хоорондын харилцан ажиллагааг тодотгох олон улсын туршлагаас харилцан суралцсан чухал арга хэмжээ болно гэдэг итгэлтэй байна. Энэхүү арга хэмжээнд баруун бүсийн 5 аймгийн онцгой байдлын газрын баг бүрэлдэхүүн ирж оролцож байгаа бөгөөд гамшиг аюул осол тохиолдсон үед орон нутаг бие дааж хариу арга хэмжээ авах чадварыг дээшлүүлэхэд чухал сургал сургуулилт болж байна. Энэ удаагийн дадлах сургуулийн нэг одоо гол зүйл бол баруун бүсийн төвшөнд одоо гамшиг тохиолдсон үед орон нутгийн болон одоо бүсийн бие дааж хариу арга хэмжээ авах чадварыг сайжруулах, дээр нь иргэдийн оролцоотойгоор гамшигын эрсдлийг бууруулах үйл ажиллагааг идэвхжүүлэх, тэгээд дээр нь одоо гамшиг осол тохиолдсон үед эмэгтэйчүүдийн манлайлал оролцоог хангах чиглэлээр бол төлөвхөн одоо анхаарч байгаагаараа онцлог байна. Арга хэмжээний үеэр Монгол Америкийн аврагчид өндөр уул хадан цохоноос аврах хайх ажиллагааны үзүүлэх дадлах сургуулийг хийсэн байна. Хамтран сургуультаар уулнаас аврах хайх ажиллагааг хэрхэн богино хугацаанд үр дүнтэй зохион байгуулах, осол төгсдгийг хэрхэн буулгаж нүүлгэн шилжүүлэх, эрэлч нохой ашиглан эрин хайх ажиллагааг явуулах, аврагчид өөрсдийн аюулгүй байдлаа хэрхэн хангах талаар туршлага солилцсон байна. Энэхүү дадлах сургуультын үйл явцтай Монгол улсын шадар сайд энх төвшин, онцгой байдлын ерөнхий газрын тэргүүн дэд дарга Ариун Буян болон албаны бусад хүмүүс танилцсан байна. Дадлах сургуулилт урсгал уснаас эрен хайх аврах ажиллагааны үзүүлэх дадлах сургуультаар үргэлжилсэн байна. Баруун бүсийн аймагуудын хувь томоохон гол мөрөн ихтэйгээс усан тосолцсон дуудлагууд сүүлийн үед ихссэн байна. Тийм ч учраас баруун бүсийн 5 аймгийн онцгой байдлын алб, онцгой байдлын ерөнхий газрын аврах тусгай анги, эрэлч нохойн алб Америкийн нэгдсэн улсын аврагчтай хамтран урсгал уснаас эрен хайх аврах ажиллагааны сургуультыг амжилттай зохион байгуулсан байна. 7 дахь удаагаа зохион байгуулагдаж буй Говийн чон сургалтанд Монгол улс, Америкийн нэгдсэн улсаас гадна Монгол улсад үйл ажиллагаагаа явуулдаг олон улсын байгууллагууд Франц, Бальв, Шри Ланк, Англи, Австрал, Канад, Япон, Солонгос, Тайланд улсын элчин сайдын яамдын 650 гаруй төлөөлөгч оролцож байгаа юм аа.